Зарим төрөмсөжтэй ам нээвэл зочны ярьслаг хэлж байна. Энэ удаа бид уул уурхай хүнд үйлдвэрийн сайдх Ганбаатарыг ураад байна. Тэгэхээр урилга хүлээж авсанд баярлалаа. Баярлалаа. Ер нь бол одоо сүүлийн үед одоо монголчууд баялагийнхаа эзэн болж чадж ийн үгүй гэдэг асуудал анхаарал татж байна л да. Тэгэхээр ялангуяа эрдэнэс таван толгой дээр бол одоо иргэн бүр 1072 ширхэг хувьцаагаа эзэмшдэн мөртлөө сүүлийн үеийн ноогд ашиг нь авч чадахгүй байна гэдэг асуудал яргэж байна. Тэгэхээр эрдэнэс таван толгой дээр бүр их төлөөлөгч томилогдоод онцгой дэглэм тогтоогоод одоо жил гаруй хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд ер нь ямар үр дүн гарсан бэ? Ер нь одоо ноогд ашиг тарах цаг нь босно уу гэдэг дээр та ямар байр суурьтай байна? Үр дүнгийн хувьд бол та сайн мэдж байгаа бох. Сая бол төсөв бараг 2 их найд төгрөгөөр давж бийлсэн. Түүхэндээ анх удаа. За энэ бол Эрдэс таван толгой компани дээр онцгой дэгдэм тогтоосны үр ашиг. Эсвэл 100% нүүрсээ бид нэр $80 байсан нүүрсийг биржээр бид нэр $180 зарж байгаа юм тий. $80 одоо ингээд хулгайгаар зарж исэн нүүрс шүү дээ. Тэгээд одоо энэ зарагдж исэн нүүрсний ихэнх нь мань буцаж орж ирдэггүй. Их одоо мөнгө нь одоо цаана үлдчихдэг ч юм уу эсвэл оптекер юмэрэгээр хийдэг ч юм уу тийм ингээд урчлаад авчихдаг ч юм уу юм байсан бол энэ одоо дэглэм онцгой дэглэм тогтоосны үр дүнд одоо төсөвт их хэмжээний валют орж ирж байна гэсэн үг. Ногд ашигын үед ер нь зөв боломжтой. Ногд ашигын үед би ер нь бол ногд ашиг тараах уу тараахгүй юу гэдэг компани өөрөө шийднэ. За. Түүнээс биш засгийн газар одоо ногд ашигаа тараа одоо тэрийг ингэ гэдэг энэ бол одоо тийм байха одоо эн чинь өөрөө компани тогтолцоод байна шүү дээ. Мэдээж хувьцаа эзэмшигчтэй үр өгөөчтэй байх хэрэгтэй. Гэхдээ энэ компани өөрөө маш их үр төлбөртэй. Бараг 3-4 их найдын өртөө байгаа. Тийм үү. Тэгэхээр зөвөр өнгөрсөн жилийн байдлаар гэхэд миний сонсож байгаагийнх одоо Эрдэнэс таван толгой компани бол одоо дор хаяж нэг их найд өргөний ашигтай ажилласан. Энэ ашгаа бол иргэдэд тарах боломжтой гэдэг ийм мэдээллийг зарим их сурвалжууд өгөөд байсан. Тийм яг ашигтай ажиллана гэдэг нь жилийнх нь ашгийг ярьж байгаа. Жилийнх нь балансыг нэлж дээ. Адаглаад ирчих таван толгой компани нүүрсээ угаагаад гарамаар байна шүү дээ. Одоо энийг хийж байгаа шүү дээ тэмдэж байна. Тийм усаа ямар ус ашиглах юм, ямар цахилгаан ашиглах юм. Хажууд нь хувийн компани Энерги ресурс ER гэж компани нүүрсээ хагас боловсруулаад угаагаад гаргаж шүү дээ. Гэтэл ирчих таван толгой чадахгүй. За мэдээж энэ ирчих таван толгой компани чинь зүгээр л одоо ингээд шууд амнаас нь ачаад гаргаад тахаас илүү ирээдүгөө харсан хөрөнгө оруулалтуудыг хийх ёстой. Машин техник технологи шинжлэх ёстой. Дээрэс нь одоо өшөө ам одоо далд уурхаа гэдэг юм уу, илүү уурхаа гэдэг өшөө амнуудыг нээх ёстой. За мэдээж одоо нүүрсээ ядаж хагас боловсруулаад угаах ёстой тийм. Энэ бүх зүйл нь бүр анхан шатны энэ зүйлүүд бол өнөө маргаашгүй энэ дээр тулгардж байгаа гол асуудлууд нь байна. Гэхдээ Эрдэнэс таван толгой компани одоо хувьцааны бараг 14-15% нь бол иргэд одоо эзэмшиж байгаа тийм үү? А засгийн газар бол үлдсэн 84-5% нь эзэмшиж байгаа. Тэгвэл засгийн газар тэр одоо олсон орлогоо яаж юунд одоо хөрөнгө оруулах вэ гэдгээ иргэдээсээ асуугаад тэгээд тэр санал одоо ашигтай хөрөнгө оруулалт хийхгүйгээр урд нь жишгийг харахад бол нэг ямар ч ашиггүй мухар төмөр зам бариад ингээд иргэдийн ноогд ашигыг өгөхгүйгээд одоо ямар ч үр ашиггүй хөрөнгө оруулалт хийцэн ийм тохиолдол байгаад байна. Тэгэхээр юу цаашдаа үр ашигтай хөрөнгө оруулалт хийхдээ иргэдээсээ тэр 14% хувьцаа эзэмшлээсээ асуух боломжтой юу? Ийм буруу хөрөнгө оруулалтуудыг хийж исэн учраас онц тэглем тогтсон. Аа за. За тийм ч учраас урт хугацааны одоо юу гэдэг аптек гэрээнүүд огт хийгдэхгүй байгаа. За өмнө нь байж исэн тэр урт хугацааны гэрээнүүдийг зарим тохиолдолд зайлшгүй тохиолдолд үргэлжлүүлж байгаа. За зарим тохиолдлуудын цуцалсан байгаа гэсэн үг. Аа энэ цаашдаа бол одоо ийм урт хугацааны том том гэрээнүүд бол хийгдэхгүй. Одоо онц төвлөнд тогтсоноос хойш хийгдэгвэ гэсэн үг. За тэр нь хувьцааг бол одоо ингээд нэг юу гэдгийг те нэг одоо нэг 100 мянган төгрөг 200 мянган төгрөг авснаас одоо илүүгээр иргэдэд юугаар ашигтай гэвэл ирээдүйд нөгөө угаагаад нүүрсээ угаагаад өндөр ашигтай тэр чинь бүр их өндөр ашигтай ажиллах нөхцөл болцсон байна шүү дээ. Өнөөдөр л одоо ноогдл ашиг авна гэвэл тэр ирээдүйн хөрөнгө оруулалтуудыг хойшлуулах юм бол ирээдүйд олох гэж байгаа тэр өндөр одоо ашигч нь бүгд хойшлол энэ гэсэн үг тийм. Гэхдээ миний ноогдл ашигаар хэрэгтэй хөрөнгө оруулалт хийгээч гэдэг одоо би саналаа хэлмээр байгаа байхгүй. Тэр саналыг одоо засгийн газар яагаад авахгүй байгаа юм бэ гэдэг л юм шиг. Авах гэж байна шүү дээ. Ирдээс асуухгүй л ашиг харагдав. Би бол санал асуулга явуу цагаа хараагүй. Ирдээс 5-7 компани хилцүүлгүүд хийж байгаа, асуудлууд авч байгаа мэдээж бүгдийг нь авчих. Гэхдээ хэн болгоны хилснэг тэр чи хийх боломж бол байхгүй шүү дээ. Ноогдл ашиг авах хэвээр бол авах хэвээр. Энэ компани ашигтай ажиллах хэрэгтэй эхлээд тийм ашигтай ажиллаж ноогдл ашигтай тарах шүү дээ. Үзээ эзэмшигч нартай.
Гэхдээ энэ компани өөрөө ашигтай ажиллах нөхцөл болсон. Одоохондоо бүрдээгүй байна. За. Маш их өртөө. Аа. Тэ одоо сая Чалкогийн үрийг дараа дуусчлаа гэж мэдээ гараад байна. Тийм тийм. Чалкогийн үрийг маш богино хугацаанд одоо энэ онц төглөм тогтоосны үр дүнд одоо маш богино хугацаанд дараа дуусгаж байгаа. Тэгэхээр ерөн зүгээр яг нүүрсийг биржээр зараад эхэлснээс хойш одоо урд өмнө одоо олж байгаагүй ийм одоо орлоготой ашигтай ажиллаж эхэллээ гэж ярьж байна тийм үү. Тэгэхээр энэ хэмжээгээр ерөн цаана бас нүүрсний тийм одоо бүлэглэл гэдэг юм уу тийм хулгай асуудал яригдчихсэн байна. Яг одоо дорч хандаг шин болоо 40 их найдар яригдах ийм алдагдал одоо бий болсон гэж яриад байгаа. А таны тооцоогоор яг хэр хэмжээний алдагдал байж болохоор байна? Энийг бол хуулийн хэлтийн байгууллага шалгаж байгаа дуусаагүй байгаах тий. Янз янзын юм одоо шүүх хурал муралч хэлээ өнөд яваадах шүү байна. Тэгэхээр би энийг бол тийм хэмжээнд хэлэх бол боломж бол байхгүй. Тэрнээс гадна манайх бол Эрдэс 57 компаниг зөвхөн бодлогоор хангадаг яа. За Эрдэс 57 компани бол одоо Эрдэс Монгол гэж одоо том одоо компани доор байгаа шүү дээ. Тэгээ Эрдэс Монголыг бол манай яам шууд одоо удирддаггүй. Тэгээ би зөвхөн зүгтж байгаа юм биш шүү. Зөвхөн яг өнөөдөр байгаа байдал дээр энэ манайх бол тентэ тим гэрээ хий, энтэ юм гэрээ, энийгээ ингэж хувьцаагаа ингэж хуваарилж гэдэг юм уу те. Эсвэл одоо тийм үн тогтоомогт ийм юмд бол манайх оролцдоггүй. Манай бодлогоор оролцох гэдэг нь бол манайх бол биржээр зар. За дал дуурхаа хий, ил уурхаа хий. Одоо төмөр замаар тээврэл эсвэл засмар замаар тээврэлч гэдэг юм уу те. Одоо тэзүүгээ дидэ тодтох ч гэдэг юм ийм зүйлүүдийг л бодлого уулуурхаа юм гаргаж өгч байгаа. Түүнээс бид одоо тэр дотоод компани дотоод ажилт нь олцдог. Тийм харьяалалтын яам бол биш. Уг нь бол харьяалалтын жинхэнэ баймар байгаа хгүй. Иргэд нь хувьцаа эзэмшдэг томоохон төрийн өмчтэй ийм уулуурхаа нүүрсний Эрдэс 57 Эрдэс 57 гэж компани байгуулаад за 12 онд байгуулсан гэх тээ. Тэгэл манай яамнаас бол гарсан гэсэн үг. Уул нь ч одоо Эрдэс 57 компани бол энэ уулуурхаа орд мөн үү мөн? Тэр тусмаа иргэд нь хувьцаа эзэмшдэг ганцхан орд үү мөн? Тэгэхээр яагаад яамнд харьяалагдахгүй огт өөр тишээгээ явчихад байна. Энэ тэгэхээр бодлого ингээд хоёр тишээгээ салаа явчих гэдэг юм биш үү? Танд ч ихсэн хүндрэл учрахгүй байна. Нэг яг нэг учраад байгаа юм байхгүй. Бид бодлогоо бол удирдах жаг. Хаяага манаад ах шиг байна. Эрдэс 57 компанийн хувьд бол зөвхөн өнөөдрийн ажиллаж байгаа удирдлагын үед бол би сэтгэл хангалуун байна. Тэгэхээр Ганбат гэдэг хүн сайн ажилласны үр дүнд энэ одоо хоёр их найд төргөний ашигтай ажиллаж ш, төсөө ашигтай гарч ш тээ. Тийм ээ тийм. Тэгэхээр одоо бүх жин дэтгүр тэтгэмж чинь төрийн албаныхны цалин хүүхдийн мөнгнөө асуудал шийдэгдчихэж шээ. Энийг хийлгэхийн төлөө манай энэ биржээр нүүрсээ зарахын төлөө бид бол зөндөө олон зүйлийг давсан. За. Над руу одоо маш олон талаар занал хийлсэн. Занал хийлнэ гэдэг нь мессеж ирж шээ тийм тий. За, юу гэж занал хийлэх вэ? Гүй одоо тэгэл Ганбатар аштайхан байгаараа ч гэдэг юм уу. Одоо нэг зөндөө юм болно шээ энэ чинь. Тэгэл хоорондоо бид нэр зөрчил үүснэ. Зөндөө зөрчлүүд үүсэж байгаа. Тэгэл дотоодын одоо нэг хятадууд ч нэг хэсэг биржийн үйл ажиллагаа бойкотлоод бүр ерөөсөй биржийн арилжаанд оролцоогүй шүү дээ. За. Та сонссон байх гэж бодсон ч тийм. Тэгээ одоо гайгүй болж эхэлж байгаа гэдэг маань. Одоо хоёр тал нь соёл нь одоо юу гэдэг нь нөгөө дээд төвшөнтэй ойлголцсон учраас маш сайн ойлголцсон. Тэгээд тэрнээс гадна одоо тэр биржээр одоо нүүрсээ худалдаж авах соёлд суралцж шүү дээ. Энд чинь бас нэг төрлийн одоо нэг дээшилж байгаа шүү дээ тийм. Одоо юу гэдэг нэг даргаас ороод гэрээ мэрээ гойдог ч юм уу янз янзын тэмцүүл байсан бол одоо эн чин биржээс нүрсээ аваад сурж штт хоорондоо өрсөлдөд хоорондоо өрсөлдөд нүрсний үн чинь юу гэдгийг нэг дуудлага бодлоонд орохдоо нэг 20 30 доллар өсөж штт 100 40 доллар эн чин өөрөө бидний бий болгосон соёл биш штт те дэлхийн одоо энэ айл эдийн байдаг биржийн үйл ажиллагааг бид нүрсэн дээрээ тавьсан одоо бид нүрсээ ганцхан зарах биш төмрөө зарна а одоо юугаар зарна те одоо жоншоо зарна удахгүй бид бас зисээ одоо юугаар зарна гэтэл энэ чинь ингээд биржийн зорилго бол ингээд зархаас гадна үн тогтоож байгаа байхгүй юу тий 170 доллар гээд гоксын үрсэг тогтоочих тэр энэ 170 доллароос хям дүүнээр гэрээ байгуулах зоригтой ямар нэгэн том даргаын үгэнд ордог ч юм уу тийм байхгүй ш Нүүрсийг биржээр зардаг босноос хойш энэ нүүрс дагсан бизнесийн бүлэглэл алдагдал дараад нөгөө нэг их хэмжээний ашиг нь байхгүй болоод эхлэхээр ингээд тань руу занал хийлэл ирээд байгаа. Тийм тийм утгаараа. Зүгээр яг Монголчууд ээ нөө эсвэл хятадын талаас энэ. За яг аль аль талаас нь одоо юу гэдгийг бирж үйл ажиллагааг бойкотлох үйл ажиллагаа бол аль нэг нэлээд удаа явсан байхгүй юу? Одоо ганцхан одоо өнөөдөр биш шүү дээ. Энд чинь нэлээд бирж үйл ажиллагаа 1 сарын 1-ээс эхэлсэн шүү дээ. Тэгсэн. Тэгээ одоо сая 7 сарын 1-ээс хойлоо хэрэгжээ явж байгаа. Одоо нийт нүүрсний хэдэн хувь нь 30% нь биржээр зардаг болно гэж хэлсэн. Яг одоо хэдэн хувьтай зарж байна? 17% байна уу? Тэгээ байгаах.
бид одоогоор 45 за нэг 44.5 сая тонн нүүрс. За. 44.5 сая тонн нүүрс. Одоо Монгол улс нийтээрээ хувь хувьсгал нийлээд экспортлчод байна. За энэний одоо ойролцоогоор нэг 5 сая гарангийн бид нэр биржээр зарчаад байгаа. Өдөнгөж 45 сая тонн нүүрсний 5 саяг нь биржээр зарна гэдэг чинь одоо бид танд тайлбарлая. Энэ та энэний чинь дээ. За нэг 20 гарангийн за 25-6-гийн одоо эрдэс там толгой экспортлж шүү дээ. Үлдснийн хувийн хвшил импортлж байгаа байхгүй юу? А за. Тэгэхээр хувийн хвшлийг бид биржээр заавал зар гэдэг тийм шахалт бол байхгүй. Хуулинд ч тийм заалт байхгүй. А за. А тэгээд сайн дураараа зарж болно. ER одоо Energy Resource Company бирж үйл ажиллагаанд маш идэвхтэй оролцож байгаа. Оо за. Нийт одоо экспортлж байгаа нүүрснийхээ за миний одоо ойлгож байгаа бол нилээ дийлэн хувийн баг биржээр зарж байгаа шүү. Аа. Тэгээд одоо Mac байна одоо оролцоод эхэлж байна те. Өсөх цоос гээд олон компаниуд бирж үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байна. Тэгэхээр таны сая хэлснээр одоо нийт зарж байгаа нүүрсний 17% нь биржээр зарж байгаа гэж байна шүү. Тэгээд эхний 9 сарын байдлаар хэр хэмжээний одоо биржээр зарсан одоо нэг зөрүүн хитэн одоо хэр хэмжээгээр нэмэгдсэн байна. Маш их одоо та жишээлбэл $170 нүүрсээ зарж ингэ бодлоо. За. Энэ бол одоо байхгүй шүү дээ. Хуучин бол одоо 70 80 90 доллар л байсан байхгүй юу? Хуучин гэдэг нь $70 орсон. Тийм. Одоо бид нэг тэгтээ хил хүртэл үргэж өгч байгаа. Тэгэд $170 $180. За зарим тохиолдолд 140 руу л орж байгаа тохиолдол байгаа. Гэвч нэг удаагийн бирж ажилтач яг нэг үнээр яваад тахгүй шүү дээ. Тэр зах зээлийн үнээр шалтгаалаад дээшээ доошоо өсөд үү. Тэгэл хамгийн багадаа тэр чинь 50% одоо илүү ашигтай. Тэгэхээр бирж гэдэг юм нь өөрөө одоо энэ тэгээ одоо юу гэдэг нь янз янзын хулгай, тэгээ янз янзын авилгал энийг даван туулах гэж байгаа бидний одоо Монгол улсын хүчин чармаалт шүү дээ. Энэ үр дүнгөө өгч ийнэ л гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд нүүрсний хулгай асуудал бас анхаарал татчихжээ л да. Тэгэхээр улсын хурал дээр одоо удахгүй энэ 10 юм 11 сарда багтаад нэлээд сонсгол хийнэ гэж байна. Энэ дээр юу нэг салбар яамны зүгээс одоо ямар одоо баримт тийч юм нутгаа гаргаж өгөх үү? Та бүхний зүгээс ч гэсэн бас энэ асуудал дээр бас хамтарч ажиллаж байгаа байх гэж харж байна. Тийм, тэгээд яг банах нэг салбар яам биш, бодлого тодорхойлдог яам. Тэгэхээр бид бол яг тэр процессүүдэд нь бол нэг одоо мэдхгүй бид нөгөө эдс там толгой компани чи удирдлагаар хангадггүй санхүү мөнгөнийх нь асуудлыг шийдэж өгдөггүй даргаын томилдоггүй юм багхгүй юу. Мэдээж одоо нүүрсийн сонсгол гэдэг зүйл яаж явах юм те энэ бид бол тэгэл манахаас авах тоо баримт байвал дэмжэл явна шүү дээ. Ер нь зүгээр энэ дэвшмд хэлэхэд бол мана одоо уурхаанууд бол жилдээ тодорхой хэмжээгээр те бүр 100 сая тонн ч байсан экспортлох бүрэн боломжтой. Гэтэ биднэрт ямар хүндрэл байна гэвэл тээврийн өндөрлөл байна, хил гаялийн нэвтрэлт байна. Цаад худалдаа авж байгаа улсын бодлого бас гэж байгаа. Тэгэхээр одоо энэ нүүрсний хулгайн асуудал яг одоо шүүхэн шатанд одоо яригдаад эхэллээ л дээ. Тэгэхээр хэдэн мянган одоо машин гэж одоо хоосон гар одоо нүүрстэй гарч яхад хоосон гэж бичээд сууж байна гэдэг бол энэ дээр маш том маф үүссэн байна гэж харагдаж байна. Тийм мэдхгүй. Би энд бол хариулах субъект бол биш байна. За магадгүй эдийн засгийн байнгын хороон дарга юм уу те? Ажлын хэсгийн ахлагч энтрээс бол асуух хэрэгтэй асуулт байна. Гэхдээ яг нь ер нь зүгээр танихаар бол энэ одоо тоо баримтын та бүхэн гаргаж өгч ингэж шаардлагатай тоо баримтыг. Тэгэхээр ер нь зүгээр одоо өнгөрсөн 10 жилийн хугацаанд хэрэг хэмжээний нүүрс бүртгэлгүй гарцсан байна. А бас ингээд орон нутгийн тавталгоогоос бүхэл бүтэн том ингээд дов алга болцсон байна гэдэг асуудал яригдаад байна. Энийг бол хууль хяналтын байгууллага одоо яах вэ? Энэ зүгээр зарим тохиолдолд бол хүмүүсийн давруулсан яриа. За зарим тохиолдолд үнний хувьтай за энийг бол хуулийн хэлтийн байгууллага гарах ёстой. Би бол ирснээс ажил аваад бол би чинь нэг жил 2 сар болж штеп. Тий. Тэрнээс хойш одоо асуудлыг л би хариулахаас штеп. Тэрнээс өмнөх асуудлыг бол хуулийн хэлтийн байгууллага өмнөх хүмүүс найруулах байна. Ер нь зүгээр танихаар бол энэ одоо нүүрсний энэ тээвэр дээр л гол гацаа асуудал үүсдэг гэдэг штеп. Тэгэхээр төмөр замаа барих асуудалтай салбар яамны зүгээс та яг уу миний асуудал биш гэж одоо зам тээврийн сайдаас асуу гэж хэлж магадгүй. Гэхдээ би зүгээр та бас нүүрсээ зармаар байдаг. Зам тээврийнхаа сайдтаа бас энэ төмөр замаа урд нь тавьчихвал одоо бас манай экспорт нэмэгднэ гэж ярих байх та. Тэгдэж шүү дээ. Мэдээж дэглгүй байх уу тийм. Одоо төмөр зам мууд байна тодорхой хэмжээгээр баригдчихсан. Харин холболтын асуудал байна тийм. Монгол улс чинь бас төрийн бодлого гаргаад нөө царгийнхаа та одоо надаар хэлүүлдэггүй мэдчихэж шүү дээ тийм. Царгийн асуудал бол байгаа. Тэгэхээр энэ холболтын асуудал дээр бол засгийн газар ялангуяа оюун эрдэнэ сайд сая хятад улсад айлчлахтай энэ асуулыг нэлээд өндөр түвшинд ахиулж ярьсан. Тэгэхээр энэ тал дээр бол
Нямбатар сай дээр ахлуус ажлаас гарцсан байгаа. Ер нь цаашдаа энэ төмөр замынхаа бодлого дээр ч гэсэн эргэж харах боломж байгаа юу? Та салбарын сайдын хувьд зүгээр яхаа өөрийн гэсэн бодол байгаа л ах. Орос, Хойд Солонгос, Монгол гурвал одоо дэлхий дээр ийм өргөн царигтай л нь шүү дээ. Тэгэхээр бусад орны жишгээр олон улсын төвшөнд очихын тулд ядаж нарийн царгаараа төмөр замаа барих юм уу? Хос төмөр замтай байх боломж байна уу? Тийм боломж байгаа. Гэхдээ нэгэн засгийн төрийн бодлого гараад энэ дээр ч одоо бараг хэдэн жил маргалцсан бай. Та одоо ордонд сэтгүүлч гэдэг хуудаж байгаа шүү дээ. Маш олон жил маргалцсан тий. Тэгж маргаж нэг төрийн бодлого гарсан. Тэгээ одоо ахиад энэ нэгэ маргаад маргаан руу орохгүй байхаа одоо энэ дөрөв шийдэл биш байхаа гэж би бодож байна. Нэгэн тал төрийн бодлого гараад өргөнгөө гарцсан бол одоо тэр холболтын асуудлаа л хурдлах хэрэгтэй. Тэгэхгүй бол ахиад өргөн нарийн талгуу оруулаад энэ дуусчихгүй юм болох байх л та. Зүгээр яг хуу хийх хүртэлх одоо бомтуудыг нарийн царгаар холбох боломж бол бас хууль эрхцэн хувьд бол уг нь нээлттэй гэж хараад байгаа тий. Тийм тий. Аа. Тийм боломж бол байдаг юм байна лээ тий. Тэгэхээр одоо ханг одоо эхний ээлжийн төмөр замаар холбогдсоо одоо дараа дараагийн одоо бомтуудыг холбочих юм бол одоо экспорт хэр хуваар нэмэгдэх боломж байна. За зүгээр гашин сухатын төмөр зам биш үү тий. Тэр л тангараа гэхэд нэг 20 сая тонныг гарах боломжтой юм байлаа. За хангийн үед бол нүүрс гэхээсээ илүү төмрийн үдрч гэдэг юм уу те. Өөр одоо экспортын бүтээгдэхүүнүүд гаргавал илүү тэр цаа талдаа үйлдвэрүүд нь юу бата. Тэгэхээр мэдээж яхаа нүүрс бол гарна л да. Тэгэхдээ илүү бол тэр тал руугаа байна гэж харж байгаа. Ер нь одоо сүүлийн үед бас нөгөө хятадас коксчин нүүрс одоо хэдэн 100 тэрбумаар авна гэдэг асуудал олон нийтийн дунд одоо нэлээд шүүмжлэл дагуулсан. Тэгэхээр Юурын зүгээр Монголдо энэ энерги ресурс гэдэг юм уу энэ дотоодын аж ахуй нэгжүүлэлтэйгээ ингээ ойлголцоод тэдний үйлдвэрээс нь ингээд арай хямдхан өртгөр авч болдго юм уу тэгвэл ядаж тэр үнэн мөнгө нь Монголдо шингэх юм да гэж л харагдах юм. Энэ нараа одоо энэ хүрэн нүүрс ба штэ. Хүрэн нүүрснээс хагас коогчсон гэдэг гэрийн цуухан түлэх нүүрс гардаг шүү. За. Түүнээс биш коогчсон нүүрснээс гэрийн цуухан төршиг нүүрс гарахгүй ээ. За. Одоо нүүрс аваад чад хийчихлээ хурдан шатчих шүү дээ. Хагас коокс маань удаан шатна. А тэр энерги ресурсын болоод эрдж 5-7 коокцны нүүрсүүд чинь болохоор 100-нд бол болохгүй ээ гэсэн үг. За. Одоо ойлгож байна уу та тийм. Тэгэхээр хүрэн нүүрсийг төшиглээд гэдэг нь мэдээж эрдж 5-7 бол эрчим хүчний нүүрс бол байгаа. А тэр энерги ресурс ч гэсэн эрчим хүчний нүүрс байгаа. Гэтэл эрчим хүчний нүүрс төр хүрэн нүүрс чулуун нүүрсэн дээр түшиглээд хагас коксиг л хийдэг байхгүй юу? Тэр нь 100-нд таарна гэсэн үг. А манай гаргаад байгаа хагас кокс болоо тэр кокс нүүрс чинь болохоор тэр гангийн үйлдвэр зориулсан нүүрснүүд байхгүй юу? Гангийн үйлдвэр. Одоо гангийн нүүрсээ бол болохгүй юм. Багны болно. Багнуурын нүүрсэн дээр түшиглээд тэр хагас коксиг үйлдвэрээ барих хэрэгтэй байхгүй юу? Одоо тэр үйлдвэр өнгөрч барьж эхлэдэг юм уу? Тийм. Энд чинь одоо тэгээд нэгэн жилийн дотор юм уу? Хагас жил 3 сарын дотор барьчдаг үйлдвэр биш байхгүй. Баг нуурын нүүрснээс өөр нүүрс бол болно. Тэгээд одоо шивээ овооч гэдэг юм уу. Тэгвэл одоо хятас авчихсанс яда шивээ овоогоос. Гэхдээ энэ тэнцэндээ үйлдвэр байхгүй шүү дээ. Өнөө энэ одоо утаа гарахаас өмнө авчирээд ашиглачих. Тим одоо хурдтай тэр үйлдвэр ашиглалтанд орохгүй шүү дээ. Ааха. Тэгээд энэ жилийнхийг л давь дараа жилээс хагас коксээр хэрэгжүүлээ л гэж яахгүй юу? Шахмал төвшний үйлдвэр барихтаа хагас коксоор хийдэг технологи оруулдаг хэрэггүй. Яагаад мэдлэг нүүрсний хогоор шахмал төвш хийчихвэл гэдэг юм. Энэ үйлдвэрт ч бас тэр чинь нэг л зэрэг л явж исэн байхгүй юу? Бас л тэр чинь ингээл хагас коксийн үйлдвэр барих гэхлээр тодорхой хэмжээний мөнгө хөрөнгө оруулалт одоо ноу хав тэгэл одоо цаг хугацаа шаарддаг шүү дээ. Тэгэл энэ жилд яаж шийдэх вэ? Энэ жилээр яаж шийдэх вэ? За маш хурднаар шийдэх арга нь энэ шахуул төвшөө хийя гэдэг л юм шийдэл байсан биз. Ерөн зүгээр энэ төмөртөө орд дээр бас нэг ер нь хизээ энэ одоо төмөр хайлуулах үйлдвэр барих вэ гэдэг одоо ийм бас хүлээлт байгаа да. Энэ дээр та ямар тодорхойлдох вэ? Яг хөө манай дархны төмөрлөгийн орд дээр хэлж яах шиг байна та тийм. Манай дархны төмөрлөгийн үйлдвэрийг одоо төмөрийн ордыг энэ үйлдвэрийн ч гэсэн ашиглаад одоо гангийн үйлдвэр хийх хэрэгтэй. Тэгээ би одоо аж үйлдвэрчлэлтийн үндэсний хорог ахалж байгаа. Манай үндэсний хорооны гол зорилго бол эрхний ээлжинд ер нь ядаж одоо тэг ганган эцсийн бүтээгдэхүүн болгоё. За зис хайлуулах үйлдвэр хийх гэсэн юм зорилготой байгаа. За би яг өнөөдөр яг энэ хятадын талаас Нямбаог хотод манай ерөнхий сайд альчилсан шүү дээ. Тэгээд энэ хотод байдаг гангийн үйлдвэртэй энэ төрийн өмчит гангийн үйлдвэр юм билээ. Төр одоо тамгаалсан офцата.
Тэгээ энэ компанитай яриад энэ компани хүмүүс сая ирсэн. Одоо биднэрт одоо тэнд очиж судалгаа хийгээд биднэрт хариу өгөх юм. Ер нь бол одоо яг тархныхаа төмөрлөг үйлдвэр дээр гангийнхаа үйлдвэр хийгүүл зүгээр үү, хажуудны үйл зүгээр үү, сүүл одоо тий хаана барих уу, хэдин чадалтай байх уу, эцсийн бүтээгдэхүүн нь юу гарах уу, тий одоо экспорт нь гарах уу, дотоодоо хэрэглэх үү гэдэг. Манайх ч одоо голцоо манай гангийн дотоодоо хэрэглээ бараг сая тонн штэ. Тэгэхээр энэ сая тонн дотор бол их олон зүйл бүтээгдэхүүнүүд байга л та, тий Арамбатур төмрөөс ахгуулаад ган гэж хэлэгддэг нэг байлгын. Яг л дотооддоо өөрсдийнхөө хэрэгцээг хангах юм болов гаднаас одоо импортын одоо юм арматур авч явах шаардлага байхгүй л гэж хэлдэг. Тийм ч учраас манай үндэсний ороо байгуулагдсан. Тэгээд мэдээж энд ч бас цахилгааны асуудал байна тийм. Манай Монгол улс цахилгаанаар ямар хэлээ та өөрөө мэднэ тийм. Усны асуудал байна. Болс сүүчний асуудал байна. Хөрөнгө оруулалтын асуудал байна. Тэгээд ер нь бол асуудлууд бол байна. Гэхдээ асуудлуудыг зөвхөн тоочоос уух биш. Даван туулаад ард нь гаргах шүү. Тэгээд энэ шийдлийг гаргах гал хичээж байна. Тэгээд энэ дархны төмөрлөгийн үйлдвэр дээр ер нь зөвхөн хувийн өмчийг төр болоогад авцсан гэдэг ийм гомдол шүүмжлэл нөгөө талаас гараад тань л та тэгээд энэ дээр та тайлбарлахгүй юу? Тийм. Тэр одоо хувьчил тэр концессиор нөгөө компани авсан шүү дээ. Тэр трийг хийхтэй тэр нөхдүүд одоо ямар мөнгөөр авсан байна аа? Яг өөрийнхөө мөнгөөр авсан уу? Төрийн мөнгөөр авсан уу? Тэр хувьчлийн арталтлөөр байна уу? Гүй юу? Чинд хууль баримтласан байна уу? Хууль баримтлаагүй байна гэдэг чинь хоёр хүн асуудал. Түүнээс биш тэгэл нэг төр дуудлага бодлоо гарч юм уу? Төрм тодорхой юм чигээр зарчаад. Тэгэн гутлаа буцаад нөгөөдгийг янз янз юм бол ярьсан зүйл байхгүй гэж харж байгаа. Тэгэхээр одоо энэ шатхууны нөөцийн асуудал одоо өвөл болох гэж байна. Иргэд ер нь орсууд бас яг ийм үдид ангарскын үйлдвэр нь одоо нэлээд урт хугацаанд засварт орчдөг. Тэгэхээр тэндээс манайх ихэнх одоо газрын тосны бүтээгдэхүүнээ авдаг штэ. Тэгэхээр энэ тохиолдолд бид нэр хангалттай нөөцтэй байхгүй бол одоо хомсдох, тасалдах үн өсөх эрсдэл байдаг. Энийг яаж сэргийлж чадсан бэ? Та ингэж сэргийлж чадсан бэ гэж асууж байна. Та надтай бараг 7 сар дуулцахтаа та нар сэргээлж чадахгүй юу хийх гэж чинь те баг маргааш дизел чинь омсдох гэж байгаа юм биш үү гэдэг айгу хурц асууж ийсэн ордон дотор. Тэгэхээр өнөөдөр чинь 9 сарын өнгөрсөн хугацаанд сэргээлж чадсан байх гэсэн 8 дахь асуулаа. Тийм анди чадсан болол танд асуудал үүсэх байгаа юм те. Тэгэхээр бид нэр ямар ч байсан Оросын албаны улс дорош нефттэй сайн хэлцэл хийсний үр дүнд 92 доктортой байга. Тэ 2400 Улаанбаатар хотод ер нь 5 жилийн хугацаанд доктортой энэ үнээр явж гисэн гэрээ хийцэн байна. Гэрээ хийцэн байна. Тэгвэл тэрнээс бүр хямдруулахыг бид зорж ажилласан шүү. За. 700 одоо 25-аас 30 доллар байсныг нь бид 705 доллар хүртэл буулгах чадсан. Тэр гэрээ хэлцлээс улам сайн болгосон гэсэн. Тэрний үр дүнд 92-ын үн доктортой байгаа. За, дизель түвшин дээр ч гэсэн сая одоо ангарскгүй үйлдвэр дээр асуудлууд одоо үсэж штэ гал малч гэдэг юм олон тээвэр мээвэр гэж олон асуудал үүссэн. Дээрээс нь дизлийн нөөц 92-ийн нөөцөл өнөөдрийн хувьд бол өнөөдрийн хувьд шүү хангалттай байна. А хэрвээ зүгээр хойноос нэг 5 хоногийн асуудал те одоо бараа бүтээгдэхүүн ачигдахгүй нэг 5 хоног болоход л энд асуудал үүсдэг. Тэг штэ ядаж ургацсан хураад чадахгүй байдлыг үүсэн штэ. Тэгэхээр би зүгээр бүх юм болцсон одоо бүх юм асуудалгүй гэж зөргөттэй хэлж чадахгүй байгаа нь яагаад өнөөдрийн үед гэж хэлж байгаа юм тэрийг хэлж байгаа. Тийм учраас Монгол улс тодорхой хэмжээний нөөцийн савтаа болох хэрэгтэй. Аж ахуй нэгжүүд нөөцийнхөө савыг нэмэгдүүлэх хэрэгтэй. За энэ талын бодлогод бид нар барьж байна. Дээрээс нь ганцхан Оросоос хамааралтай биш болох хэрэгтэй. Яг үнэ. Тэрийг бид нар Иргэд Эдвард очоод хятадын одоо нэлээд том төвшөнд энэ асуудлыг яриад ямар ч үйсэн бид нар дизлийн төвшний хувьд л Европ тав одоо дизлийн төвшийг урдаас импортлж болцсон. Бид нэр томоохон уурхаануудыг одоо ялангуяа одоо Эрдэнэт одоо оюут толгоо тий Эрдэс таван толгоо одоо баг нуурч гэдэг юм одоо томоохон уурхаануудыг зөвхөн Евро 5-ын дизель хэрглээ гэдгийг бодлогыг уул уурхаан яа барьж байгаа. Тэгэхээр сайлаа зэхэр сава зэх гэдэг шиг одоо ингээ хангалттай дөөцтэй бай гэхээр нөгөө савнд байхгүй учраас ингээ хангалттай хэмжээнд татгалж чадахгүй байх л та. Тэгэхээр та сава барих асуудал дээр хөрөнгө оруулах боломж байхгүй юу? Одоо манай яамыг хэлж байна тий. Манай яамд энэ талаар тендер шалгарсан компани байгаа. За. Айл 14 он тендерт ялцсан. За. Тэгээ энэ компанийг бид нэр байнга шахаж байгаа. Хэрвээ энэ компани тендер хүчингүй болох юм бол ахиад тендер зарлагдаад 1-2 жил алдах юм билээ. Одоо та тендерийн хувьд Тэгээ одоо энэ одоо 14 оноос ч хойш юу вэ? 8 жил. Одоо бараг л тийм. За энэ компанитай бид нэр л одоо үзэж байна. Наад компани ч одоо яасан Монголын эсрэг ажиллаад байна уу? Ямар эвгүй юм бэ? Тийм. Тэгээд яг хуу асуудлууд бол байна. За. Гэтэ бид одоо энийг бас төгс төвшөнд ярьж байгаа. Тэгээ цуцлж болохгүй яасан юм? Цуцлж чахлаараа ахиад зарлаа шүү дээ. Ахиад зарлж болтго юм уу? Гэхдээ ахиад зөндөө цаг хугацаа алдна.
Тэгэхээр бид нар хэрвээ энэ кампан хийхгүй бол яг энэ жил тодорхой ажлууд нь явж байгаа. За. Ингээ хийхгүй бол энийг уугаас цуцлана. Өөр арга бол байхгүй. Гэхдээ энэ шин ингээл та тендерийн тухай хуулийг ойлгомжтой нэгдүгээрт хамгийн хямдийн авах магадaltaа. Хоёрдугаар бүөөн гомдол чирэгдэл бие биентэйгээ марган чирэгн шүүхээр явна. Энэ хооронд нь асуудлыг шийдэх. Үнэхээр бас гаргалгаанууд айгүй хэцүү. Улс орны аюулгүй байдал стратегтэй холбоотой асуудал дээр нэг ганц хувийн компани одоо ингээд нэгтгэнд ороод ингээд гацаад байдаг байж болохгүй шүү дээ. Энд дээр ер нь төрчихсэн юм дөрөлтөх. Нэгтгэнд ороод ах юм байхгүй л 14 онгод чи ямар хин засаглаж ийсэн ямар үе вэ? За. Тэгээ тэр компани чинь тодорхой хэмжээгээр хөрөнгө гаргацсан ба шүү. Одоо танаа туслаа аяжчлаар чин буцаагаад нөгөөх компанид чи хөрөнгө нөхөн төлбөрийн асуудал яригдана. А тэр нь тийм их хэмжээгээр яригдана. Нилээн бас байх байгаа энэ компани бас тодорхой хэмжээнд хөрөнгө оруулсан байна. Ер нь гэхдээ барьцсан байна гэсэн үг юм уу? Юу гэсэн? Яг суур мөрөө хийгээл нөгөө хашаа хороогоо хатгаал ингээл юмаа хийхгүй энэ чинь тэгэл нөгөө тэр чин дизүү мизүүгөө боловсруулах нь хөрөнгө энд эндээс хөрөнгө мөрөнгө босгоно тэгэл энд эндээс одоо мэрэгжилтэй авчирна гэж барьхаас нь өмнөх хийх ажил зөндөө биш үү тийм энэ чин та өөрөө ойлгож байна та шахаад одоо яг хизээ эцсийн байдлаар одоо хүлээж авах боломжтой гэж ярьж байна за энэ яг манай би одоо энийг хэлэхлээр та бас л намайг зү юм шүү энэ бол одоо эдийн засгийн хөгжил яамны концессийн асуудал байгалийн баялагтай холбоотой асуудлыг асуухаар л энэ манай яамны асуудал биш гэхэл хідэн ямаргуу чигчих юм аа чи. Одоо тэгээд яг үннийл хэлж чинь танд. Ямар та одоо очиод ирэн явж тань уул уурхай яамны асуудлуудыг яагаад хитэн тийшин зулгаагаад аваа явцсан юм бэ? Хари тий. Яагаад энэ яамд нь хариуцвалж үүрүүлдэх юм бэ гэдээ асуугаараа за. Би яг энийг тэгэл танд тодорхой хариулж чинь. Гэхдээ бид бодлогоор бүх зүйлд нь оролцож байгаа. Бодлогоор гэхээр бодлогоорч оролцохгүй байх юм шиг би мэдхгүйгээ сууж ахарч яаж бодлогоор оролцох вэ? Би оролцох мэдхгүйгээ суухгүй байгаа. Хитрхийг гойлж ярьж байна. За тэгэхээр онгоцны төлш буураад тэгээд одоо ямарсан орон нутгийн нислэгүүд 50% одоо ямар ч гэсэн үнэн буурлаа гэдэг бас яг таатай мэдээ байна л да. Гэхдээ энэ онгоцны төлш чи бид нар бас гаднаас импортлж байгаа. Тэгэхээр нөгөө талаасаа бас хямдхан авч чадж гинөө яаж вэ? Росснефть компанитай маш зарим тохиолдолд бол ингээд хилцэл явж байгаа зарим тохиолдолд гоё шүү дээ. За гүйн одоо ингээд манайх одоо ийм одоо юу та нар одоо ангарск үйлдвэр ингээд 2 сар бараг цогсох нэ энэ үед одоо та нар нийлүүлэлтээ одоо 5 6 сард нэмчихээ тэ нэг 50 мянган тонн нийлүүлдэг байсан бол 70 мянгыг нийлүүлчихээ нэг сарда за 90 мянган тонн дизелтийн нийлүүлдэг байсан бол 110-ыг нийлүүлээд өчөөч бид нар одоо ингээд нөөцөө нэмэгдүүлхийа танаа ангарск үйлдвэр засвар дорхон нэ засвар дорхотой ядаж талахсаас нөгөөч бүгдийн битээ цогсооч чаа гэнгэ гуйна гэсэн үг. Үнийг бас хэрнэ. За энийг бас одоо зүгээр нэг гуугаад болчдөг нэг бичиг цаас шидэ болчдөг ажил биш. Тэгээ ямар ч үсэн бас нэг миний бизнесийн суур надад их нөлөөлж байгаа. Тэгээд багарын төршийн үед ч гэсэн бид нар бас энэ одоо нэлээд хямдруулж чадчихаа. 9 сард ч гэсэн тодорхой хэмжээр хямдарна. Тэг энэ өөрөө гадаадын одоо нислэгэнд ч нөлөөлж байгаа. Дотоодын нислэгээс гадна хямдрахаас гадна гадны нислэгүүд хямдрахад одоо манай мят чи өөрийнхөө түлшийг хэрэглэн шүү дээ. Тий. Тэ гадных нь орж ирээд зарим холын нислэгүүд бол манай түлшийг бас хэрэглэж байгаа. Аа манад одоо онгоцоо цэнглээд явж байгаа шүү дээ. Тий. Учиргуу корон айр яаж байгааг би мэдэхгүй байна. Холоос ирж байгаа дүрки тий талаа манай талаас аавна. Тэгээд холоос ирж байгаа нислэгүүд бол манай түлшийг мэдээж хэрэглэн. Яг уу ихний хэлжинд орон нутгийн нислэг бол 50% хямдарчлаа. За тэр гадагшаа явж байгаа нислэг хич буураагүй хардсан тийм үү хэдэн үл болсон би сайн мэдээ Туркийн нислэг нэлээн хямдарсан байхтай аймгийн Германыч гэсэн тодорхой юм би тэгтээ хувийн нь бол хэлж мэдэхгүй байна гэхдээ ер нь бол энэ төш гэдэг асуудал плетний үнийн 80% шүү гэдгийг би хэлж байгаа түүнээс чинь тэгэл нэг би хямдруулчлаа гэд яриад байгаа хүмүүсийг би бас уучлаарай энэ төш нь хямдарч байгаа төш нь хин нийлүүлж байгаа үлээ гэж тэгээд одоо ангарскийн үйлдвэр чинь нөгөө засвараа хийгээ дууссан байна шүү дээ. Өнөөдөр 9 сарын 15 дууссан. Гэхдээ бидэрт проблемуд байна. Ямар проблемуд байна гэхээр тээвэрлэлтийн асуудал байна. Балтергэр нашаа тээвэрлж байгаа бах. Тий, Оросын холбооны улс ер нь бол энэ итгэх улс руу, хятад улс руу энэ бүтээгдэхүүнээ их импортлж байгааг шалтгаалаад энэ Сибирийн энэ төмөр замын ачаал ирээд нийлдэх болсон. Маш их ачаалтай байна. Тэгээ манад яг богоо олдох асуудлууд бас нэлийн асуудал үүсгэж байгаа. Бас нөгөө нэг нийлүүлэлтээс гадна ага богооны асуудал үүсэж штт. Хуучин бол Европ руу их ингээд гараад явчихдаг. Нөгөө хоолоо моолоогоор гараа явчихдаг те машин машинаар явчихдаг гэсэн бол одоо энэ одоо газрын тосны их юм юу чинь энэ зүүн талаараа. Энэ одоо хятад
энэ итгэг одоо энэ Азийн улсууд руу гарч шít та одоо мэдээлэлтэй байгаах тий. Тэгэхээр энэ өөрөө энэ вагоны ачаалал энэ Сибирийн одоо энэ одоо төмөр замын ачааллыг маш их нэмэгдүүлж байгаа. Энэ өөрөө биднэрт бас эрсдэл үүсэж байгаа. Гэхдээ бид энэ эрсдлийг бас тооцож байгаа. Газрын тосны үйлдвэр одоо хизээ ашиглалтанд орох вэ гэдэг асуудал бас анхаарал татчихжээ. Тэгэхээр энэ тхийн засгийн газар бас зээл авснаар бол баг энэ жилээс одоо ашиглалтанд орчих واخ гэсэн юм тооцоотой байсан боловч 2-3 жилээр хойшлоод 2026-27 онд л эхний байгууламж нь ашиглалтанд орно л гэж юм л та. Энэ яг цар тахлын нөлөө байсан л баг. Гэхдээ ерэн зүгээр бас өөр бас саад гацаа байна уу юунтай холбоотой байна. Тийм мэдээж энэ бас нэлээд том одоо хөрөнгө оруулалтын асуудал те ихэнх ажилчид нь энэ итгэхээс ирж байна те одоо энэ итгэхээс одоо тэр туслан гүйцэтгэгч компаниуд нь ирж байна тэндээ очоо шалгарсан байна за тэгээд мэдээж одоо тэр цаад энэ итгэхийн компани бас нэлээд туршлагатай юм байл л те те одоо үйлдвэр барихтаа бол нэлээд туршлагатай те яг ийм асуудлууд бол байгаа юм гэхдээ за сая бас ерөнхий сайд говийн аймагуудаар явахдаа очоод ирсэн та нар хүм мэдж байгаа бох те 26-27 он гэхдээ ашиглалтанд орчно гэсэн юм юу та байгаа. Бас л Эрдэс Монголын доор байдаг. Одоо ийм үйлдвэр шүү дээ. Тэгэхээр бид бол бас л тэр яг гэрээ одоо контракт гэдэг юм бос бүх зүйлд нь бид бол хөндлөнгөөс оролцдоггүй. Одоо уул уурхаан яам болов одоо ашигт малталтай холбоотой бүхэл асуудал дээр оролцох хэрэгтэй байтал та одоо тэр Эрдэнэс тав тухай нүүрс хамаагүй, газрын тосны нефт хамаагүй. Одоо Эрдэнтийн зэс хамаагүй гэх юм. Хамаагүй дээр биш. Бид бодлогоор үтрээд Төрөс бид гэрээ контрактт нь оролцдгөл гэж танд ойлгуулж хэлж байна. За энэ бол 12 оноос хойш юм болсон шүү. Ганцхан миний үеэс биш. За тийм ээ. Эрдэс Монгол гэж компани болсноос хойш л томоохон уурхаанууд бүгдөө Эрдэс Монголын доор орсон. За тийм ээ. Төрөс одоо би өнөөдөр л орц суучаал ганцхан энэ миний үед юм болсон гэж яриад суугаад байгаа юм байхгүй шүү. Манайх бол бодлого л гаргаж байгаа. Ойлгож байна. Тэгэхээр ер нь бол босод болсууд ялангуяа бүгдээрээ театрт таад бол солонгос ийм л байгаа. Энэ бол зөв. Яг ийм менежментээр одоо явдаг гэж үү? Тий. Аа за за. Газрын тосны үйлдвэр одоо за ингээд бариад ашиглалтанд орчлоо гэхэд түүхийд хаанаас авах вэ гэдэг асуудал толгойн өвчин болоод байна. За тэр алтан ширээ хавцаад одоо газрын тос ингээд хайгаад олдохгүй бол яах вэ? Дээрээс нь тэр нефт дамжуулах хоолой нь хизээ яаж баригдах уу гэд бас нэг тодорхойгүй маш их байна л та. За сүүлээс нь эхлэе. Хоолой бол сайн хийгдэд явж байгаа. Хоолоо бол 600 км гэж байна. Тийм, тэр хоолоо бол ерөнхийдөө баг үйлдвэрээс төрүүлээд ашиглалтанд орчих юм байна лээ. Үгүй тийм үү? Тийм, хоолоо бол сайн явж байгаа. Тэрийг очиод бас арч чинь бицтэй, тэр нь сайн явагдаж байгаа. Тэр хоолоо чинь бас замдаа ингээд бас шахуур маягийн юм нэг дид станцуудтай байх юм байх гэж харсан шүү. Халаан гэж байгаа юм тий. Халаа тодорхой хэмжээгээр халаагаад хоолоороо шахна гэж байна. Газар доор байх хоолоо юм байна шүү. Аа за. За тэгэл мэдээж дорндоос тодорхой хэмжээгээр аавна. За дорндын сав газруудад байгаа ордууд ерөнхийдөө жоохон багасч байгаа. За. Уул нь ихсэх ёстой шүү дээ. Тэгээд ер нь жоохон багас. Ягаад гэвэл хөрөнгө оруулалт талаас нь бол жоохон ашиггүй байна гэсэн ийм зөвлөд бол ярьж байгаа юм билээ. За. Хятадын тал дээр сая ерөнхий сайд очоод тэр толгой компани CNPC гэж компани байгаа. Тэр компантай бид бас энэ асуудлаар уулзаад ирсэн. За. Яг Петрочайны интернэшнл гэж компани байна. Ашиггүй гэдэг маань одоо хятадын тал жоохон үнтэй зарах гэдэг гэсэн үг. Үгүй эгөө. Хайгуул руу хөрөнгө оруулах тал дээр бол ашиггүй байна л гэж яахгүй юу. Тэгэхээр хайгуул гэдэг нь одоо нэг өрөм тавихад одоо 2-3 сая доллар болдог. Тэгэл тэр талдаа бол одоо орж ирж байгаа хөрөнгө оруулалт муу байна гэсэн үг. За одоо ашиглагдж байгаа ордуудаас зүгээр яах вэ? Ашиглагдж байгаа ордуудаас авна гэвэл нэг 600-аас 700 мянган тонныг авах бах. Манай нийт хүчин чадал хоолооны тэр үйлдвэрийн хүчин чадал бол 1.5 сая шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэг 50% ч хүрхгүй төгс. Тэгээ 50% гэвэл бол бид нар импортлоо. Ааха. Импортлоно гэсэн үг. Тэгж л ойлгох хэрэгтэй. Гаднаас л одоо түүхий нефт. Тийм. Гэхдээ яг хуу 27-28 он хүртэл тодорхой хэмжээний ордууд манад бас нээгдэх бүрэн боломжтой. За. Хайгуулсан сайн хэвчэн тохиолдолд. Илэрч байгаа гэсэн үг үү? Монголын бас тодорхой компаниуд бас нэлээд сайн хайгуул хийгээд илрүүлээд бүтээтгэн авах гэрээ хийхэд бэлэн болцсон ийм зүйлд бол байна. Тэгэхээр ер нь одоо цаашдаа дэлхийн нийтийн нүүрснээс татгалзах гэж байна. Тэгэхээр метан хийн асуудлыг ер нь манайх одоо хөрөнгө оруулалт, гадны хөрөнгө оруулалтын дэмжид метан хийгэр үү гэдэг чимчний их үүсвэрээ бий болгох ийм боломж байна уу гэдэг санал яригдаад байна л да. Энийг юу гэж харж байна? Нүүрсний хувьд бол яг хуу дэлхийн нийтээр эрчимчний нүүрсээс татгалзах гэж байгаа. Эрчимчний манай нийт экспортын чинь эрчимчний нүүрс бол нэг 2-3% ч хүрэхгүй байхгүй юу? За. Манай экспорт бол гол нь коксчсан нүүрс. Энэ коксчсан нүүрсний хувьд бол
гол одоо импортын жин дарж байгаа. Энэ бол нэг ойрын 20-30 жилдээ бол гангийн үйлдвэрүүд байна тий. Гангийн үйлдвэрүүдийн гол хэрэглээ байна. Яг гангийн үйлдвэрүүд ихэнх нь бас тийм цахилгаан зуух муухруу орж байгаа юм байл л да. Гэхдээ энэ процесс бас тийм хурдан явагдахгүй. Буцаад бас нүүрсний хэрэглээ нилээ одоо ихсэж байна тий. Тэгээд бид бол нэг 20-30 жилийн хувьд одоо нөөц болцсон байгаа л гэж харж байгаа. Шууд эрчим хүчний нүүрсний хувьд бол дэлхийн нийтээрээ барьж байгаа бодлого бүгдээрээ хятад ард улсаас барьж байгаа бодлого бол тийм ээ. Таны хэлж байгаа бол зөв. Энэ бол тийм нүүрсээс татгалзах бодлого бол барьж байгаа. Энэ мэдээж агаарын бохирдлттой холбоотой шүү дээ. 2036 он гэхэд энэ нүүрснээс татгалзах юм бол бид нар ямар их үүсвэрийг ашиглах вэ гэдэг асуудал бас толгойн өвчин болж байгаа. Уулуурхай юм энэ дэр ер нь шинэ их үүсвэр бодож олж гинөө. Тэр метахийн асуудал дээр би зүгээр сонирхож асуугаад байна л да. Энийг хөрөнгө оруулалтыг дэмжих боломж байхаа юу? Мэдээж дэмжиж байгаа. Метахийн дээр биднэрт маш олон компаниуд үйл ажиллагаа, лиценз авсан компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. Тодорхой хэмжээний амжилттай компаниуд ч байна. Гэхдээ метахийн дээр бас боломжлох зүйлүүд бол байгаа. Австрал, Америк нэгдсэн улсад гаргаж байгаа алдаануудыг бид бас анхааралтай ажиглаж байна. За ямар алдаа? За яг энэ тодорхой хэмжээнд бол метахий бол ингээд агаарт гарах юм бол маш удаан одоо хадгалагдаж үлддэг. Агаарын бохирдолд маш их өндөр нөлөөлдөг. Тэ одоо сарнидгүй гэсэн. Сарнидгүй тийм одоо нүүрс шиг одоо шууд агаарт одоо ус юу гэдэг нь сарнид алга болчих. Тэр процесс нь их удаан. Тийм ч учраас тэгээ метахийг ингээд олборлоход ус их ашиглагддаг тийм. Тийм ч учраас одоо Австралийн тодорхой мужид бүрэн хорьсон. За Америкт бас тодорхой хэмжээгээр одоо энэ асуудал бол маш хүчтэй яригдж байгаа. Гэхдээ бид бол тодорхой хэмжээгээр дэмжиж байгаа. Одоо гэхдээ хайгуулын төвшөнд ер нь бол амжилттай ажиллаж байгаа компаниуд бол байна. Бас устөрөгчийг одоо ашиглах асуудал бас яригдаад байх шиг байна. Энэ тал дээр юм санал ирж байгаа юу? Манай үндэсний хорооны одоо нэг одоо манай үндэсний хороо 3 салбар хороотой байхгүй дид хороотой гэсэн. Нэг нь зис, нэг нь ган, нэг нь яад наад одоо устөрөгчийн асуудал хариуцсан. Нүүрснээс одоо боловсруулах. Тэг юм нүүрсийг гүн боловсруулах хороо гэж байгаа юм. Энэ хороог бол нэмташир одоо гоо ахалж байгаа таних бах тий. За энэ хүн бол одоо яг таны хэлж байгаа энэ нүүрсийг одоо устөрөгч гаргах энэ асуудлаар бол маш одоо их олон жил судалсан хүн байна. За манай нэг дид хороо ойрын хэмжээнд тодорхой санал гаргана гэдэгт бид одоо бодлого хүлдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ асхтын мөнгөний орд дээр бас нэлээд дуулан тариад исэн. Тэгээд яагаад чимээгүй болчихоо төр аваад одоо ингээд хав дараа суучихуу? Ер нь эсвэл энэ ашиглах асуудал дээр Оросын талдаа зөвцөхөөс аргагүй байдалд орсон уу? Яг юунаас болоод чимээгүй болчихоо? Тэгээд асхтын мөнгөний ордын хувьд бол хайгуулын ажил одоо сая Эрдэс Монгол компани хайгуул дээр нь тодорхой хэмжээний мөнгө гаргаад хайгуулын нэмэгдүүлж байгаа. Одоо бол ер нь батлагдсан нөөцөөр бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтын дээр бол ер нь нөгөө хөрөнгө оруулагчдын сонирхол татах нь арай жоон бага байгаа юм. Тийм учраас нөөцийн нэмэгдүүлээд хөрөнгө оруулагчдын сонирхлыг их татна гэсэн юм зорилготой бол байгаа. Тэгэхээр ер нь цөөхөн хөрөнгө оруулагчид саналаа ирүүлсэн гэсэн үг. Тийм. Энэ нөгөө одоо уул геологийн нөхцөл нь хүнд учраас магадгүй цөөхөн одоо маш их зардалтай учраас юм. Яг үнэ. Одоо хөрөнгө оруулагчид зүг байна. Бид нэг зүгээр нэг сорчилсан маягаар зөвхөн тэрийг нэг юм нэг тэгээд зөв нэг компанид нэг ашиг өгөхтэй нөгөө улсад нэг зүгээр татвар үлдэх ийм хэлбрээр ашиглах сонирхол бол байхгүй. Тэрийг дэд бүтцийн өгжүүлэхтэй зам харгуу тавиул одоо цахилгаан татуулах. Тэгээд энийг ихлэ шаардсан шүү дээ. Мэдээж гүний ус гэдэг юм уу цахилгааны асуудал, дэд бүтцийн асуудал. Энийг даагаад гараад ирэх хөрөнгө оруулагчийг хайж байгаа гэсэн үг. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт Эрдэнэ төлөвлөрийн одоо ажилчид бас ингээд цалингаа 50% нэмэгдүүлье гэдэг одоо бойкот хийгээд ажил хаялт зарлаад ямар ч гэсэн эхний ээлжинд 30% нэмэгдүүлэх одоо тохиронд хүрээд одоо ажиллаа үргэлжлүүлсэн байна л да. Ер нь та зүгээр ха уулуурхан сайд хувьд ер нь энэ уулуурхан салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин үнэлэмжийн асуудал ер нь аль төвшөнд байна? Цаашдаа яаж нэмэгдүүлэх боломж байна? Ер нь Эрдэнэ төлөвлөр одоо тэр төрийн оролцоо одоо 100% болсноор түүхэнд байхгүй хэмжээгээр сайн ажиллаж байгаа. Энэ тоо баримтаар бол харагдаж байгаа тийм. Бараг их 80-ийн хэмжээний татврыг төлж штэ. Улсад төвлөрүүлж байна. Мэдээж уулуурхан салбарын хувьд бол цалингийн хувьд бол бусад салбарыг авахад бол өндөр. Гэхдээ маш хүнд салбар шүү дээ. Хүнд. Маш ажлын хувьд бол хүнд. Дээрээс нь одоо жишээлбэл хүнд нөхцөлтэй. Жишээлбэл одоо би зүгээр яг нэг жишээлэл л одоо манай одоо на би налах төрсэн. Манай налах дийлэнх нь одоо уушигны хүчтэй байдаг тийм.
уушгийн одоо тоосч торцсон гэсэн үг шүү дээ. Тэгээ миний би манай аав ч гэсэн би аавыг одоо 2 жилийн өмнө алдсан. Манай аав ч гэсэн уушгийн өвчтөө байж хад нас орсон. Насаараа туурхад ажилласан. Тэгэхээр өөр ямар их тийм эрсдэл дагуулдаг вэ гэдгийг харагдчихсан шүү дээ. Тийм ч учраас салбарт одоо тодорхой хэмжээгээр одоо чи цалингаас гадна нийгмийн халамж тал руугаа бол бид байж ижил энэ чинь өөрөө явах хэрэгтэй тийм ээ. Боловсон өвчний хувьд гэснээс одоо тэн эрдэнтийн ажилчид бол бас өөртөөхөө хүүхдийг бас одоо ингээд ийм өөрийнхөө одоо ажлын байранд өвлүүлж үлдээмэй байна гэдэг ийм сантайг бас тавьсан байх шиг байна. Энэ зөв юм уу? Ингэж явж ирсэн юм уу? Яан дээр та бас мэдчихсэн үү? За тийм зүгээр яг хуу сайд болсноос хойш л мэдчихэж байгаа шүү дээ тийм ээ. Мэдээж одоо их урлын гişүүн байхтаа бол би энийг мэдчихэж байгаагүй. Тийм. Тэгэхээр яндан захирлын хувьд бол зарим зүйлдер зөв бодлого барьж ах шиг байна. Гэхдээ зарим зүйлдер бид нар бас зал залруулах тий. Араас нь одоо хэлэх ийм зүйлүүд бол байна. Би бол одоо тэгээд аль аль талд нь одоо мэдээж яриа хэлцлийн ширээний ард суух хэрэгтэй. Монгол бас хөдөлмөрийн хувьтай. Миний зүгээс ойлгож байгаагаар бол тэр асуудал бол янд захирлыг очихоос өмнө байсан юм шиг байна. Одоо тийм журам байсан юм шиг байна. Тэр журмын янд захирал цуцлсан байсан. Цуцлаад нөгөө сонгон шалгуулалтаас авах. Одоо энэ чинь хууль өөрөө маш нарийн болж шүү дээ, тийм. Төрийн ажлын байранд одоо тэр тохирох ур чадвартай хүнийг л авах ёстой шүү дээ. Тэрнээс шинийн хүүхэд одоо гэдэг ийм. Гэхдээ зарим зүйл дээр одоо ажилчдынхаа талд бас шийдвэрүүдийг гаргах нь зөвөө гэсэн ийм байр суурийг бол орхон юм гаргаж байгаа. Йоо яах вэ? Одоо би мэдээж салбарын сайд салбараа хамгаалж л одоо дуурна шүү дээ. Та өөрөө энэ уул уурхайн салбарыг тэргүүлж байгаа сайд хүний хувьд ер нь энэ эрдэнэ төвлөрт өөрийнхөө хамаатан садан найз нөхдөөс одоо ажилд оруулсан ч гэдэг юм уу бас тентгийн тендерт бас нэг өөрийнхөө одоо ашиг сонирхлыг оруулчих өөрийнхөө танилтал компанийг оруулчих сонирхол байдгүй. Одоо та ингээд өнгөрсөн үйл явдлуудыг бүгдийг харахгүй юу те? Гамбатар гэдэг хүний нэр хаана байна? Таана оролцсон байна. Би ер нь өөрийгөө авч явах одоо чадвартай байна уу гүүв ч гэдэг юм уу те одоо тэгээд ингээд одоо зөвхөн зөвлийн авилгал хороол төр гэхэд Дээ Гамбатар гэдэг хүн юунд нь байдгийн байлээ л те тэр өдөрдөг зөвлөлт нь өдөрдөг зөвлөлт нь ч юм уу байдгийн нэг та анзаараагүй байх л да хич нөө олон нийтлүүр гарч байгаа юм чинь одоо тэгээд юм юм гарах болгонд л юм ярих юм биш тэгээд Гамбатар тэгсэн байх ангисан байх ингээд л те данд шууд хариулахад бол за уучлаарай тэгээд би одоо өөрөө өөрийгөө аваа явчих одоо бүрэн одоо манай компанид өөрийн манай энэ хэдэн залуучууд бол одоо толгой өвд татахгүй л ажиллаж байгаа. Тэгээд ч одоо өрсөлдөө ямар байгаа юм тий харж авах тийм их ажил маш их байгаа. Одоо чангахан шиг хэлэхэд бол уучлаарай төрөөс надад юу ч хэрэггүй. Би бол өөрийнхөө дагуу төрөлд ажиллана. Зарим сэтгүүлч нар над дээр ирээд таныг би шалгана одоо араас чи явна мөрдөн одоо нэг ноог чи гаргана гэж ярьдгийн. Тэгээд гүдгээд гаргаад ирээ яваа юу аа гэж хэлдэг шүү дээ. Би тэгэд яах вэ? Яалтаач вэ? Ер нь одоо ингээд бизнесийн салбараас улс төрлөг орсон зарим хүмүүс одоо зарим гэж хэлж байна шүү дээ. Ер нь өөрийнхөө бизнесийг дэмжүүлэх хууль лоббигоор батлагддаг. Өөрийнхөө бизнесийг дэмжүүлэх ямар нэгэн тендер сонгож шалгуултанд оруулцдаг. Эсвэл хамаатан садан найз нөхдөөрөө дамжуулаад одоо оролцдог. Ийм тохиолдлууд гараал нь шүү дээ. Тийм учраас бид нар одоо хардхаас амгалан. А яг таник би хардчихыг гэж юм болохгүй гэж яриаггүй шүү дээ. Таник 5-6 жилийн өмнө гайгүй бизнесийн салбарт бол гайгүй одоо шударга явсны чинь мэднэ. Одоо сайд болчоод зангаа хувилгачаагүй байгаа гэж л би хардаж асууж авахгүй юу? Тийм тий. Тэгэл одоо цаг хугацаал харуулахгүй л гэдэг. Би үгүй гэж хэлнэ. Та тэрийг 100% хүлээж авахгүй шүү дээ. Мэдээж үзэгчид нар ч гэсэн 100% үгүй гэж хэлэхлээр 100% нэр ямар байгаа бол. Гэхдээ тэгэл цаг хугацаал харуулна шүү дээ. Тэгэл хүний хийсэн ажил хүний өмнөөс ярина. Тэгээ цаг би зүгээр тий найс нөхд чинь гуйж орж ирж гэнүү тань лөө. Хоёр гурван зүйлээр хэлэхэд бол Гамбатар уул уурхаан сайд байлаа гээд Гамбатарын хамаарал бүхий ойр тойрны хүн уул уурхаад уу үсгэж байхгүй гэдгийг зөргөттэйгээр хэлээ. Та зөвхөн араас яваад гаргаад ирвэл би баримттайгаар хариулна. Надад одоо тийм юм байхгүй. Цаашдаа ч байхгүй. За. Цаашдаа ч байхгүй гэдгийг хэлээ. Нэг ширхэг лиценз ч авахгүй. За нэрээ юу? Нэрээ. Та ер нь уул уурхаан салбар руу огт оролцох сонирхолгүй байх. Байхгүй. Угаасаа ч байгаагүй. Та мэдчихэж шүү дээ. Миний амьдрал ер нь төмний нүдэнд ирж шүү дээ. Та өөрөө за би ямар ч ганц лиценз одоо эзэмшгүй. Би ирээсээ дуудлах худалдаа тендерт ч оролцож үзээгүй манай компани. Та тэрийг гаргаад ирэх юм бол нэг ширхэг юм. Гүн би танд хэлж шүү дээ. Би ямар устдэр чинь хүн биш шүү дээ. Тийм ээ тийм. Тийм намайг одоо ингэж
олон хүмүүс олон талаас одоо янз янзын байдлаар те одоо хатаж хөтөөгүй байдлаар хорлох морлох байдлаар гэдэг юм янз янзын байдлаар над руу ханддаг. Тэгэл энэ байдлууд чи өөрөө намайг худлаа ирсэн бол тэг нэг секундын дотор л гараад ирнэ шүү дээ. Хамбаатар жид юм төртөг ирээ гин бирээ хийгээ үзтээ. Чи юм уурхал эцэнцтэй бидтэй. Чи энийг ингэж улс нийтийн өмчийг ингэж хувьчилж аваа үзтээ ч гэдэг юм уу. Тэ? Одоо шийдэл дээр автобус 3 билүү би тэн дээр нэг манай үүсгэн байгуулсан компаниг дуудлага бодлоотойгоор 20 тэрбумаар газар дуудлага бодлоотойд ороо үзтээ. Тэрийг тэгсэн чинь тэр баримтаа гаргаж ирэхээс л өмнө над руу ч бүгдөө дайраад оо энэ зөв юу яатсан байлээ гээ. Одоо баг дээрэмдэд автсан байлээ чиглэл нэг юм. Тэгээд дуудлага бодлоотойд ороод 14 тэрбумаас 20 тэрбум дөрөв болж өсөөд 20 тэрбум 200 сая баг шүү. Зах зээлийн үнээс нь нэмээд авсан. Хамаагүй нэмээд авд. Зарим хүмүүс чинь тэгээ баатар болдог үсттэй. За за. Тэг амар үнэтэй авлаа мал. Би болохоор ямар тэр их ямар манай компани л авч байгаа юм. Би ямар авч. Тэгээ тэрэн дээр ч одоо бүтэ одоо орон сууцны байрлал баригдал явж байгаа. Тэгээ баригдвал бариулахгүй л одоо 2-3 жил баг болчих шүү. Тухайн үед би бодож ирсэн. Нэрэл одоо энэ оршин суугчдын ирэх ашигыг бодсож болдгоо багтаа энэ дарга нар ашигал бодоодох юм. Ягд олон нийтийн ирэх ашигыг бодж болдго юм болол гэж бодож суусан юм би. Тэгэхээр та энэ дээр ямар тайлбар өгөх вэ? Энэ тэр байшингуудийн ёроолоор хийж байгаа ойрхон хийж байгаа юм бол тэр тухайн байшинг хамгаалж байгаа ажил. За. Ягд вэ гэвэл манай баригдаж байгаа байшингууд доошоо 12 метрийн гүн нөгөө гаражууд нь доошоо орно гэсэн үг шүү дээ. За хажуудаал байж байгаа байшингуудын тэр чинь бие нэг давхартай. Одоо 4 метрийн гүн гэсэн үг. Энэ хоёрын хооронд ийм их зөрөө шүү дээ. Тэрнээс гадна 10 метрийн гүн ухлаар маш их ус гарна. Тийм учраас иргэний хамгаалалт гэдэг одоо орчин үеийн бүх хотуудад даунтаунд хийж байгаа барилгууд хийдэг тийм өрөмдөлтэй ажил хийж байгаа. Ингээ одоо баг вакуум болгож байгаа. Тэгээ байшинга барьдаг гэсэн үг. Тэр хот бол тэрий чи хараад зөвшөөрдөө өгөөд за тэгээ одоо би бол юу гэж ойлгодог вэ? Хотын төв байшин барих гэж байгаа нь тэр иргэ хамгаалалт гэдэг зүйлийг маш сайн хийх хэрэгтэй. Мэдээж ингээд хажууд нь гүн нүх ухчихлаа энэ байшин гэж чинь суурь нь хөдлөх магадaltaй. Тийм учраас тэр иргэ хамгаалалт гэдэг зүйлийг бараг хэдэн сая доллараар хийдэг юм билээ шүү. Нэг сая доллараар ч биш. Та тэгээд тэр хүн одоо гомдол тавьдсан оршин суугчтайгаа учраа олдсон чадсан юм. Одоо олдсод л үйл ажиллагаа нь явж байгаа юм билгүй гэж бодож чинь та гэдэг юм. Би чи одоо та хувь хөвсгөлийн асуудал гэдэг энийг бүр нэг тал руу бүр битрэхэд аялуулж ажиллаж байгаа юм. Яг та газраа тэгж өндөр үнээр авсан юм чинь тэр газрынхаа үнийг одоо тэр болж байгаа орон сууцныхаа метр квадратад хуваагаад үнийг өсгөчихөж байгаа байх та. Тэгнь шүү дээ. Тэгэхээр одоо ер нь энэ тийм ич иттэй мундаг одоо орон сууцны мөнхөр үгүй байдаг л нэг орон сууц гэсэн хэрэг ягаа тэнгэр татсан үнэтэй байна гэдэг дэр та бол газрын үнийг шингээсэн байх. Өөр юу шингээсэн авилгал уу? Юу шингээсэн? Газраа худалдаж авцсан. Ахиад ямар юм нэ авилгал байх. Одоо тэгээд улсын комиссийнхэн бас одоо хүлээж. Улсын комисс чи хамгийн сүүлд ажилтсан шүү дээ. Аа. Тийм байшин баригдаад дуусна. Ер нь одоо сүүлийн үечсэн өсөд энэ юутай холбоотой вэ? Энэ та хараа жишээлбэл ковидын өмнө нэг одоо тон арматур ба шүү дээ. 600-аас 700 мянга байсан. Одоо нэг тон арматур 2 сая 500-600 мянга шүү дээ. Хэд дахин өссөн байна? Тийм бай. Нэг цемент хэдл чинь 80-90 мянга байсан баг. Одоо 220 мянга 30 мянга шүү дээ. Тийм. Гэхдээ хэд дахин нэмэгдсэн байна? Аа. Ажлын үйлс одоо нэг өдрийн нэг хүмүүс чинь нэг цаа нэг 40-50 мянга байсан шүү дээ саяхан. Тийм одоо барилгын ажилчдын. Одоо 120 мянга 130 мянга шүү дээ. Хэд дахин өссөн байна? Гэхдээ тайлбар байна уу? Тийм лээ. Тэгэхээр одоо та уулуурхан сайт хийж байгаа гэх яд жил одоо гаднаас тэр үнтэй орж ирж байгаа арматура дотоод хямдхан хийдэг болох энэ одоо нөхцөлийг та одоо цоорын тавь гэж бодож байна. Монголтойгоо би тайлбар би яг тэгж хэлээд танд түрүүн тайлбарлалцсан. Манай гангийн үйлдвэрийн ДТ хорог дэлгэр сайхан гэж хариуцж байгаа. Тэгэхээр одоо бид хөрөнгө мөнгөтэй болохын тулд бид мөнгөө сэвэлдэг байх хэрэгтэй тий хатгалдаг. Тэрэн зарцуулдаг мөнгөөтэй тэгэхгүй бол бүгдийг ингээд халамж хэлбэр ч юм уу янз янзын хэлбэрээр ингээд тараачдаг байж болохгүй шүү дээ. Барин тий. Тэгэхээр энэ мөнгийг яаж босгох вэ? Эсвэл дандаа хувийн хвчлэр хийх юм ихлээр л бүх хардс эрдэлт. Тэгэхээр хувийн хвчлэр төр оролцож хийх юм бол төрж яваа өөрөө энэ хөрөнгө оролт руу зарцуулах мөнгөтэй байх хэрэгтэй. Гадны хөрөнгө оруулах шүү дээ өмнө хүлээс үүрэгтэй байх хэрэгтэй. За энэ хүрээнд харин бид нэр энэ уул уурхаан асуудлыг одоо нэлээд одоо цогцоор нь бас одоо асуудал гаргаж тавихын тулд одоо энэ 10 сарын 9-13-ны хооронд майнинг вик арга хэмжээг 2 дахь удаага зохион байгуулж байгаа. Аа за.
нөө олон жил зохион байгуулагддаг гэсэн нэг майнинг монголиач үл юу лээ тэрнээс арай өөр юм байна. Өөр шүү. Ер нь бол уулуурхан арга хэмжээнүүд ингээл жилд ингээл айгүй олон сараар нэг зарим нь 3 сар, зарим нь 5 сар, зарим нь 6 сар ингээд олон арга хэмжээнүүд цуваад явдаг байсан бол ер нь ерөнхий сайдаар чиглэл өгөөд нэгтгэх гэсэн тийм чиглэлийн дагуу. Ингээд нэг одоо жишээлбэл нүүрс зис гэхэл ингээд тус тустай ингээд том салбар хурлаанууд болоод идэг шүү. Нүүрс зис одоо газрын овор элемент гэдэг юм уу тийм төмөр гэдэг ингээд тасраад одоо нефт бүтээгдэхүүн ингээд тасраад явчихдаг байсан бол бид нар нэгтгэхэд энийг 1-д 2-д 3-д 4-д 5-д өдөр ярьж байгаа гэсэн. Таван өдрийн дотор бүх юм ярих. Гадныханд ч гэсэн ойлгомжтой тий. Гадныханд тэгэл нүүрснийг ярихаар нүрээд ирд, зис ярихаар нүрээд ирд. Ингээ нэг тийм хаана юу болж байгааг мэдхгүй тарамцсан байгаа зүйлийг нэгтгэж байгаа. Ер нь бол гадаад болдог нөгөө педак аймарк гэх том том арга хэмжээнүүдээс л бид үлгэр жишээ авч байгаа гэсэн үг. Одоо энэ гадны хөрөнгө оруулагчид Монголд одоо хөрөнгө оруулахын тулд энэ хууль эрхсэн орчин нь тогтвортой юу? Бид тэр ашигтай ингэж судалж ирдэг шүү дээ. Тэгэхээр хууль эрхцэн орчин яаж өөрчлөх юм? Тэр баялагын хууль гэдэг нь яагаад орж ирэхгүй удаад байна? Юутай холбоотой? Одоо аль шатндаа байна энэ хууль? Баялагын хууль бол манай Хөрлөөтер сайдын тий? Одоо хөгжлийн яамны, эдийн засгийн хөгжлийн яам дээр бол байгаа. За, мэдээж манай шатар сайдын асуудал шүү дээ. Энэ чинь нэлээд ганцхан уруулуурхан асуудал биш шүү дээ энэ чинь. Миний ойлгож байгаагаар бол энэ энэ манай уулуурхан яамнаас орж ирж байгаа амнаатаас орж ирж байгаа орлого дээр л гол нь төвлөрөх орлого тал нь. За. Тэгээ энийг яаж хуваарлах юм бэ? Тэ? Зарим хэсгийг хөдөлгмөр байна. Тэ. Хөдөлгнө гэдэг нь хөдөлгөөд мөнгө олмоор байна, тэ? Одоо Норвегийн болоод энэ одоо энэ Арабын улсуудын сан шиг зарим хэсэг нь болохоор төсөл хөтөлбөрүүдэд дэмжмээр байна. Тэ. За, зарим нь одоо эн чинь ирээдүйд хадгалмаар байна шүү дээ. Хадгалах хэрэгтэй ирээдүйд чиний энэ баялагч өөрөө эн чинь Монголын ард түмний одоо эн чинь олон зуун жил ашиглах баялаг болохоос манай үеийг хэрэглээд дуусчих ёстой биш шүү дээ. Тэгэхээр энэ гурыг яаж зохицолгоог нь зөв хангах вэ? Тэрнээс гадна одоо Монголд нөгөө одоо оюут толгой ордыг олсон нөгөө Анхо Майнсийн Роберт Фридланд гэдэг хүн ирнэ. Оо Фридланд уу? Тийм, энэ хүн ирж лекц уншина. Одоо бас хүмүүс сонсохыг хүсдэг хүн гэсэн үг. За за. Тэгэхээр энэ хүн ирнэ. Та бүхэн очоод бас одоо болж өгвөл ярьцлага авах их чих хэрэгтэй тий. Тэр хүн тэгж алдах нүггүй юу? Аа. Фридланд гэснээс одоо энэ оюутлын орд дээр засгийн газар одоо хөрөнгө оруулагчтай хилцээрийн ширээний ард суугаад нэлээд дуудлаа. Тодорхой хэмжээгээр Монголын талаа өөртөөс одоо саналыг дэмжүүлээд ямар ч гэсэн өнгөрсөн хугацаанд үүссэн тэр хүүгийн өрийг бол тэгэлцсэн байгаа шүү дээ. Гэхдээ цаашдаа ийм үр үүсэхгүй гэсэн баталгаа байхгүй юм шүү дээ. Энэ дээр юу нэг ямар хаалт бат хамгаалт хийх вэ? Би бол гэхдээ яг ажлын хэсэг нь бас Нямбатар сайд ахалж байгаа тийм. Яг Нямбатар сайд бол ахалж байгаа. Өнөөдөр хүртэл үүсцэн байгаа үрийг хүчингү болгосон. Таны асуулт бол ирээдүйд үр үүсэх ах үедээ гэдэг асуулт шүү дээ. Миний ойлголтын хувьд өнгөрсөн хугацааны тэгэлцсэн. Ирээдүйд байхгүй. Хашгаа байхгүй гэсэн юм байна. Аа. Тэгвэл зүгээр оюу толгоогоос одоо гарч байгаа тэр зэсийн дотор ямар ямар элемент вэ? Алт одоо босод одоо төмөр ингээд баялагын бас ингээд орцод байгаад шүү дээ. Тэрийг нь ялгаж салахгүйгээр ингээд бүхэлд нь бөөнд нь гаргаад байгаа асуудал байна. Тэгэхээр тэрийг нь ялгаж боловсруулах зис хайлуулах үйлдвэр хийж ижил тэрийг ялгах хэрэгтэй. Яг үнэ. Тэгвэл танд нэг зүйл хэлье. Зис хайлуулах үйлдвэртэй болох асуудал уул нь хөрөнгө оруулагчдаа анхны гэрээн дээр байсан мөртлөө одоо хүртэл тэр гэрээ хэрэгжихгүй байна. Тэр байгаа. Тэгээд тэр зис хайлуулах үйлдвэрийг бол бид нэр одоо яг хаана вэ? Зис хайлуулах үйлдвэр бас нэг асуудал нь хорт бодис их ялгардаг тий. Одоо та хөврийн хийгээд одоо сонссон байх тий. Тэрнээс гадна одоо янз янзын хорт бодисуд хүнцэл энэ тэргээд олон зүйлүүд дагалддаг. За, энэ бүх зүйлүүдийг Монгол улсад химийн одоо үйлдвэрүүд хөгжөөгүй. За, фосфор хийх гэхлээр бид нэрт одоо фосфорын орд ганцхан өвсөлт байгаад идэг нэг цаор тэрийг ашиглах гэхлээр байгаль орчинд маш хүнд тий одоо ойлгож байна. Тийм учраас бид нэр энэ дээр бас шийдлүүд гаргахд жоохон хэцүү. Хоёрдугаарт одоо энэ зүгээр амнаатаа бол одоо хангалттай хэмжээгээр авж байгаа. Хангалттай гэдгийг тэр үгээ болио. Ер нь бол авж байгаа. Юунаас авж байгааг үл тэр дагалт элементүүдээс авж байгаа шүү. Гэхдээ тэр амнаас чинь эрдэнтэс хэд дахин бага байна л та. Энийг ер нь эргэж харах боломж байхгүй юу? Эрдэнэ яг хөө тэгэл энэ гэрээ эргэж харах боломж байна уу гэдгийг асууж байна шүү дээ тий. Нэгэнт ингээд бас та нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энд чинь ингээд нэг төсөл чинь уулуурхаан төсөл чинь 20-30 жил үргэлжилнэ гэж лиценз зоолгож байна шүү дээ. Тий одоо аа лицензэг бол нэг 20 жилээр болгож шүү дээ. Чи яагаад 20 жилээр өгч ийн гэхэлэр тэр уулуурхаан том одоо юунууд чинь
нэг хоёр жилийн дотор бий болчихдгүй хийгээд дуусчихдгүй л байхгүй. Зарим тохиолдлуудад бас тэр хөрөнгө оруулагч талыг бас харж яахгүй бол хит одоо юу гэдэг нэ би бол одоо мэдээж Монголын баялаг үр өгөөч өгөөсөө ард иргэдэд нь өгөөсөө аж ахуй нэгжт нь өгөөсөө төрд нь өгөөсөө орон нутгад нь өгөөсөө зүгээр л нэг ингээл гаргаал нэг хитэн татвартай л үлдэх биш шүү дээ тийм ядаж эрдэнэ төвлөлт шиг үр өгөөж өгдөг байгаасаа чин сэтгэлээс үсэж байгаа. Энэ ашигт малбалын хууль чинь одоо 2007 онд бас нэлээд эргэлзээтэй зарим одоо гадныхны лоббигоор батлагдсан гэж яригадаад байдаг. Одоо энэ хуулийг өнөөгийн энэ зах зээлийн шаардлагад нийцүүлж засах боломж байна уу? Энэ дээр салбар ямар санал оруулж байна? Тийм засаж байгаа. Бид одоо энэ 10 сарын 1-нд өргөн барина. Өргөн барих хэмжээнд хүртсэн. Хариуцлагатай уул урхаг юм. Хариуцлагатай гэдэг нь хин дуртай үнэн одоо уул урхаал руу ороод байгаль орчныг эвдээд те зүгээр орхио явчихдаг байдгийг цогсооно. Цогсоож байгаа. Хуулиараа. Ямар нэгэн байдлаар энэ одоо лицензийг өөр дээр хадгалаад энэ бүр 20-30 жилээр те өөрийнх нь өмч юм шиг хадгалаад байгаа. 100-аар ингээд өмчилсэн байдаг шүү дээ. Зарим нэг хүн дээр 200 лиценз байж шээ. Тэрийг бүр бол зогсоож байгаа. Яа зогсоож байгаа вэ гэвэл хязгаар тогтоход өгсөн. Үгүй ээ бид нэр тусгаж зөвшөөрлийн төлбөрийг маш их одоо дижитал жишгт нийцүүлж байгаа. Өндөр үү? Өндөр болгож байгаа. Тэр хөө ингээд жилд нэг юу гэдэг нэг 2-3 сая төгрөг төлдөг байсан бол 2-300 сая төгрөг төлдөг хэмжээнд хүрнэ гэсэн үг. Тэгээ энэ тохиолдолд яах вэ гэхлээр тэр хүн хурдан хэмжээнд хайгуулаа хийх ёстой. Хурдан хэмжээнд үйл ажиллагаагаа хийх ёстой. Чадахгүй бол чадахгүй бол буцаагаад өгнө. Тэгээд хэсэгчлээд өгч болно шүү дээ. За гадныханд одоо зарах асуудал бас хязгаартай юу? Энэ ер нь бас болгоомжтой төрүүлээд одоо энэ чинь лиценз гэчи ард нь одоо байгалийн баялаг газар нутаг явж байгаа учраас энэ дээр бас маш одоо танд нэг зүйл хэлье. Ер нь бол одоо үндсэн хуулинд ч заасан тийм энэ бол төрийн нийтийн өмч. Тийм учраас бид манай одоо юу гэдгийг засгийн газар тийм одоо тэр одоо тусгаж зөвшөөрөл заа би лиценз гэдэг үгнээс жоохон зайлсхийдэй шүү. Тэр тусгаж зөвшөөрөл эзэмшиж байгаа хүмүүст хуулийн дагуу төр одоо ашиглах зөвшөөрлийг л олгож байгаа шүү дээ. Тусгаж зөвшөөрөл гэдэг зүйл. Түүнээс биш тэр хүн дур мэдэн бүгдийг ашиглах бол боломжгүй. Тэгэхээр ямар ч гэсэн монголчууд одоо маш их баялагтай мөртлөө ядуу амьдарч байна. Тийм учраас баялагийнхан эзэн байх тал дээр танаа яам бодлого чиглүүлээд ядч ил одоо зөвхөн Эрдэнэс таван толгой биш тийм үү? Бусад стратегийн ордууд, томоохон нөөцтэй ордууд дээр хувь эзэмших энэ боломжийг нээх тал дээр танаа яам эргэцэн орчныг бүрдүүлэхэд анхаараараа ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Анхаарч ажилласна. За. Манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар уул урхай хүнд үйлдвэрийн сайд Ганбаатар оролцлоо. Анхаарлаа дуусан үзэгч та хүнд баярлалаа.